Дэлхийн ертөнц өөрчлөгдөж байгааг, асар хурдтайгаар өөрчлөгдөж байгааг хинч анзаарахгүй л байна. Өнөө үеийн хүүхдүүд хизээч утасны бүхэгт орж уцаар ярьж үзээгүй. Утас зураг авахулахдаа шууд үзэж болохгүй гэдгийг мэддэггүй. Энэ бүхтийг бодохоор сони юм шүү. Гэхдээ энэ бүх өөрчлөлт юу ч өөрчлөхөд тусалж чадахгүй ч би заримдаа боддог. Энэ бүх өөрчлөлт бидний дараа үед хэрхэн нөлөөлөх бол, сүм чуулганд хэрхэн нөлөөлөх бол гэж. Даяарчлалаас болж бид бүхэн урд өмнө хизээч үзэж байгаагүй цаг үед амьдарч байна. Хүн төрлөختөн энэ үе шиг даяарчлагдсан дэлхийн ертөнцид урд өмнө хизээч таарч тулгарч байсангүй. Энэ бол Compassion олон улсын байгууллагын доктор Бан Бодижанто. Та хэрд залуу байна. Тэр хэмжээгээр даяарчлагдаж байна. Учир нь та даяарчлагдсан дэлхийн ертөнцид тэр хэмжээгээр холбогдож байна гэсэн үг юм. Хаа сайгүй хүмүүс адилхан тоглоом тоглож байна. Энэ ямар тоглоом гэдгийг та мэдэх үү? Angry Bird. Алс хуулын хойд Суматрагаас Америкийн нэгдсэн улс, Умард Ирланд хүртэл хүмүүс Angry Bird гэмэх тоглоомыг хаа сайгүй тоглож байна. Доктор Бан дэлхийд дахны Христийн биедэх хүүхэд багчуудын үүрэг ролын төлөө агуу их дуудлагатай нэг юм аа. Цор ганц соёлоороо дэлхийг удирдах байсан Ромын үе шиг энэ даяарчлагдсан хэв маягч өөрийн гисэн онцгой давуу тал бий. Тэр л ганц соёлоороо Христ итгэл дэлхий даяар 200 жилийн дотор танигдж чадсан юм. Христ итгэлийг түгээн дэлгэрүүлэх үйл явц Иерусалимийн боолуудыг хамарсан жижигхэн цуглаанаас л эхэлсэн. Ромчуудын тэрэл даяарчлагдсан соёлоос 200 жилийн дотор сайн мэдээ дэлхий дахина танигдсан юм а. Түүхээс харахад Ромчуудын соёлыг түгээн дэлгэрүүлэхэд тэдний бүтээн байгуулсан замын систем нь чухал ач холбогдлыг өгсөн байдаг. Тийм ч учраас бүтээн байгуулалт гэдэг утгаараа орчин үеийн технологи нь Ромчуудын барьсан замтай адил гэсэн үг юм. Бид дахиад л яг л адилхан зүйлтэй нүүр тулж байна. Гэхдээ цор ганц энэхүү даяарчлагдсан соёл нь насанд хүрэгчдээс илүү хүүхдүүдэд хүчтэйгээр нөлөөлж байна. Тэд технологи, дижитал ертөнцид нэг л ижил гарагт харилцан нөлөөлцөж байна. Энэ нэргээд сайн мэдээг түгээн дэлгэрүүлэхэд онцгой талбар болж байгаа юм. Үүгээрээ тэр юу хэлж байна вэ гэвэл бид даяарчлагдан холбогдсон учраас харин ч урд өмнө алс хол байсан сая хүмүүс Есүсийн хайрыг түгээн дэлгэрүүлэхэд илүү амар болсон гэсэн үг. Бидний залуу үе хүүхдүүдээс илүүгээр хинч сайн мэдээг энэ замаар энгийнээр түгээд